Манай улсад сүүлийн 10 жилд барилгын салбарт 600 удаагийн осол гарч 260 хүн амнаас алдаж 140 хүн тахир дутуу болж 270 хүн хөдөлмөрлөх чадвараа үр дэлдсэн. Хамгийн сүүлд буюу 2017 онд нийслэл баригдаж байгаа барилгуудад 13 томоохон осол гарч 10 хүн эрдэнэт амнаас алдаж 8 хүн хөдөлмөрийн чадвараа хүнд хөнгөнөр алдсан бол онгор сар эхний 3 сард 2 хүн амнаас алдаад байна. Барилгын услал хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа хангаагүйгээс гардаг бөгөөд 70% нь ажилчин хамгаалтын бүсгүй ажиллаж байгаад өндрөөс унсан, 30% нь барилгын гадна хамгаалтын тор татаагүй улмаас өндрөөс эд зүйл унаж хүн дарсан осол байдаг. За энэ жилийн хувьд 4-р сар гарсаар барилгын салбар хөдөлгөөнд орж түр зогсолт хийсэн барилгууд баригдаж эхэлсэн, улмаар дахиад хэдэн 10 залуусаа барилгын услаар алдахгүй тул барилгын компаниудад хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа хангах шаардлага хүргүүлж байгаач төдийлөн биелүүлэхгүй хэвээр байна. Барилгын ажил нэхэлсэн барилгуудын хувьд аюулгүй ажиллагааг нэн төрөнд хангасан байх шаардлагатай. За ингийн тулд өрлөг болон 10 дуурын ажил хийгдэж байгаа үед гадуур нь тор татаж өндрөөс юм унахаас сэргийлж хашилт хийх ёстой. Цаашдад өндөрт ажиллаж байгаа барилгын ажилчдын хамгаалтын хувцас хэрэглэл малгайг иж бүрнээр нь тоногдсон байх шаардлагатай. За гэвч одоогор энэ стандарт мөрдөгдөхгүй юм а. За үүнээс улмаас болж онгорснаас хойш 2 хүн эрдэн тамиасаа алдчихад байгаа юм. За одоо онгорснаас хойш бол барилгын салбарт бол 2 ост гарсан байна. 2 хүн нас орсон. Нэг нь бол эрчим хүч буюу цахилгаан зөвлөлтнөөс орсон. Нэг нь болохоор өндрөөс унсан тийм тохиолдол бол гарсан байна. Тор бол зайлшгүй татна л да. Дээрээс унах юмас хамгаална. Дээр нь одоо энэ норм дүрмийнхаа дагуу одоо хоорондох зай маяг гэдэг нь одоо яаж авсан байна вэ? Явах талбайг нь яаж гаргасан байна вэ? Мөн одоо шиг каран тавьсан тохиолдол бол караны эргэх одоо зай маяг тооцож авсан байна гэдэг олонлаас нь чадна л да. Хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хангуулах чиглэлээр Иргэн хуулийн 183-ын 1-р зүйлд уулуур хаа барилга, түнчлэн тэнсэрч дэлбэрэг аюул гарч болзошгүй үйлдвэр, бусад аж ахуй нэгж байгуулгад аюулгүй ажиллагааны журам зөрчсөний улмаас хүний амьнаас хохирсон, бусад хүнд хор уршиг учирсан бол тодорхой албан тушаал эрхлэх үйл ажиллагаа явуулах эрх хасах буюу хасахгүйгээр хөдөлмөрийн хүсний доод хэмжээг 1-250 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээний төөргөөр торгох эсвэл 5 жил хүртэх хугацаагаар хорхилаар шийдэх нэгсэн хуулийн зарчмын. За гэвч энэ хууль зөвхөн цаасан дээр төдийх юм байна.